Та үе мөч өвдөх, өшиж хөдөлгөөн хийхэд хүндрэлтэй байна уу? Энэ бол олон хүн тулгардаг нийтлэг асуудал бөгөөд цаг агаар өөрчлөгдөх үед улам дорддог. Статистикийн мэдээллээр хүн амын 35 орчим хувь нь үе мөчний өвчтэй байдаг бөгөөд үүнд артрит, артроз, тулай, шөрмөс үрэвсэл, шууны хонглын хам шинж багтана. Өвчний ихэнх үед ядарч сулдах, үе мөч өшиж хөдөлгөөн удаашрах шинж тэмдэг илэрдэг. Харин удаан хугацаанд эмчлэхгүй бол өвдөлт нэмэгдэж, үе мөч гажиж, амьдралын чанарт сөргөөр нөлөөлдөг. Скопийн өвдөлт намдаах наалт нь хилэнцэд хорхоон хор болон байгалийн ургамлын найрлагаар бүтээгдсэн тул өвдөлттэй хэсэгт шууд үйлчилж, зовиурыг багасгаж, үе мөчний ачааллыг бууруулахад тусалдаг. Арьсаа цэвэрлээд өвдсөн хэсэгтээ шууд наахад хангалттай. Ревматологийн эмч нар гэрийн эмийн санд заавал байлгахыг зөвлөдөг бөгөөд хэрэгтэй үед шууд ашиглахад тохиромжтой. Нэг сарын дотор 30 тэг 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 гаруй хэрэглэгч сонгосон нь энэ бүтээгдэхүүнд итгэж буйг харуулж байна. Өнөөдрөөс эхлэн үе мөчний эрүүл мэндээ хамгаалж, Скопийн өвдөлт намдаах наалтыг ашиглаарай. Захиалга өгч илүү тодорхой өөрчлөлтийг мэдрээрэй.